Мянга Транс компани экскаватор болон өөрөө явуугч краны тоноглол, бүх төрлийн хүнд машин механизмын тоног төхөөрөмж сэлбэг хэрэгслийг бүгд найрамдах Солонгос улсаас үйлдвэрийн баталгаатайгаар Hyundai, Dawson, Volvo, Komatsu, Caterpillar, Dongyang зэрэг брендийн сэлбэг хэрэгслийг төрөхийн шуурхай найдвартай та бүхэнд хүргэж байна. Хэрэгцээ сэлбэг 7222 10 тик тик. Мянга Транс компани.